Дэд Монголын 2018 хөтөлбөрт орохын өмнөх болон Дэд Монголын хөтөлбөрт шалгараад явсны дараах сэтгэгдэл маань бүр 200-300% гэж хэлж болохоор нэмэгдсэн. Учир нь Америк нэгдсэн улс 21 хоногийн хугацаанд байж байгаа хугацаанд ахчлалын үнэт зүйл, сонгуул, метеорим сонгуул, за тэгээд хүний эрхийн асуудлуудын тухай нэлээд их лекц сургалтнуудад хамрагдсан. Энэ сургалтны ачаар миний заадаг нийгмийн ухааны хичээлийн агуулга, за сурагчдын оролцоо маань бүр 200-300% хүрэхэд би дээшил чадсан. Энэ нь бол үнэхээр сурагчдад маань их сэтгэл хануунд өгч байгаа. Дээрээс нь Вирджиниаг сургуулийн профессор Мегийн хичээлээс нэг юм ойлгож авсан нь юу гэхээр өөрийгөө таньж мэдээгүй хүн өөр юу ч өөрчилж чаддаггүй гэдэг санааг маш их өөртөө тусгаж авсан. Энэ Америк нэгдсэн улсад очиод нэг өөр шокнд орохгүй гэсэн зүйл нь NBA-гийн тоглолт үзсэн юм байсан. Уртан зурагтай гараад юу ч сагс сонирхдаг байсан. Тэгэл тэнцээ яаж entertainment байдлыг хүмүүст үзүүлээд нөгөөхийн бүр чин сэтгэлээсээ яаж ингэж бүр соёлын амар том шокнд ороод нөгөөхөө бүр feeling бүр амар гоё ясаа. Түүний боловсролын салбарт ажиллаж байгаа ажилтнууд маань энэ хөтөлбөрт 10, 20, 30 удаа аплай хийгээсээ тэгээ шалгараад тэнцээд Монгол улс маань сэтгэлээ өвчөөсэй гэж маш ихээр хүсэж байна.